тийм сургууль байсан юм уу? Тэр эзэс нутаг хорезмд бол юм хийдэг дархцуул хийдэг боломжтой тэр багц хэрэгсэл байсан. Тэгэхээр тэр энийг бол хорезмын дархцуулаар хийлгэсэн болов гэж бодож байна. Энэ араб бичгийг одоо энэ араб бичгийн хэв өнтер бол одоо яг л одоо Фатимид чим Аббасид тэгээд тэр исламын янз бүрийн өмнөх одоо үеийн династиудын тийм зоосны хэлбэр газар байгаа юм. Яг ингээд нарийн харахаар ийм бичээс харагдана. Энийг бол яг би одоо уулгаж орсон зургалтай. Тэгээд түрүүний нөгөө ал хагаан алладл алазм Чингис хаан гэсэн юм байна. Тэгэхээр энийг тойруулаад байгаа бичээс бол араб перс хэлээр хижрийн 618 онд Газниг дэлдүүлдэг гэсэн үг. Газниг гэдэг нь бол одоо Афганистан, Пакистаны хил дээр байна. Тэр Чингис хааны хэрэгшээл байсан. Тэр хотод энэ зоосыг үлдвэ дэлдүүлвэ гэдэг ингээд тойрол бичсэн байна. За нөгөө талд нь яг ер нь шашны уламжлалаар тэр нутгийн тэр газар орны тэр хорезм Коран судрын 33 дугаар зүйлс байдаг. Энд одоо манайхны нэг майн артаа болж байна. Энэ бол Аллахаас өөр бурхан байхгүй. Аллах одоо бурхан хэлж Мухаммедийн хэлж гэсэн үг байдаг. Энэ доод байгаа хэсэг нь бол тэр үед Чингис хаан хорезмийг эзлэхэд хорезмийн одоо лалын шашинтнуудын хамгийн дээд хүнчин Насир гэж байлаа. Халиф. Тэгэхээр Насирыг одоо бичсэн юм байдаг юм аа. Тэгэхээр энэ бол ерөөсөө арабын мөнгөний уламжлал. Тэгэхээр манайхан дотор нэг юм биш үү? Би одоо нэг биш удаа таарч байгаа юм. Одоо арабаар бичсэн мөнгийг Монгол гэж хэлж болохгүй. Болохгүй гэсэн тийм. Тийм үзэл байдаг. Энэ дээр
заавал Монгол бичиг байх ёстой юм уу? Эсвэл одоо өөр бичгээр бичсэн байвал одоо зөвшөөрнө гэж болохгүй. Тэр чинь бидний түүхэн юм шүү. Энэ ерөөсөө энэ зүрийн одоо хэлбэр гооцлох юм уу? Араб бичгтэй энэ тэрийг би тэгж ярьж байгаа хүнийг сонссон тэгж болохгүй. Манай эцэг өвгдүүд хорезмд очиход байгаа тэнд араб дөнгөл байсан. Тэр араб мөнгөнд чи бүгдийг арчаад Чингис хаан гэдэг нэртэй мөнгө гарлаа шүү дээ. тэгсэн байна. Тэгэхээр энэ чинь манай түүхэл байхгүй юу? Тэр уламжлалт хийх арга хийж боломж нь нэгдүгээр Перс арга байсан байсан. Тийм. Хоёрдугаар энэ мөнгийг хэрвээ хэрэглэвэл монголчууд хэрэглэхгүй. Араб бичгтээ арабууд хэрэглэх байсан байхгүй юу? Тэгэхээр тэд нар чинь гүйлгээнд одоо тийм зохицуулж таарууд бас араб бичгтээ хийж болно шүү дээ. Ийм юм байгаа. Тэгээд энэ тэр тухайн одоо эзэлсэн нутагтаа бол тэр нутагийнхаа соёл юм соёл байна. Мөнгө хийх арга мөнгөний соёл гэж байна. Яг авч хэвээр нь байлгаж ирсэн гэж байна. Тийм. Одоо агуу их Чингис хааны мантай үнэн одоо хамгийн их ойрхон очих цаг үеийн хувьд ч тийм ойрхон очих хамгийн их бодиттой дурсгал бол энэ шүү. За энэ дараагийн хэлбэр байгаа. Энэ бол бас одоо 3 юм бэ. Тийм. Энэ бол 3-ыг нэгтгэж Чингис хаан гэдэг нэр нь хамгийн дороо орсон. Тэгээ агуу их одоо эрхэм дээд хаадын хаан агуу их хаан тэгээ Чингис гэдэг нь энэ доотлолтой байж байгаа. Тэгэхээр 3 багтаагаад хийсэн. За Энэ зоос болохоор одоо балах гэж бодод гарсан. цагийн үед яг адилхан 1200 ерөөсөө Чингис хааны 6-7 төрлийн алтан зоос бүгдээр 1221 онд гарсан байна. Энэ нэг юм хэлээд байгаа. Энэ тухай бид дараа нь ярих. За энэ нэг ийм хэлбэртэй зоос гарсан. За үүний дараа за энэ нэг зоос байна. Энэ бол одоо Чингис хаан гэдэг үг нь байна. Агуу их Чингис хаан эрхэм дээд гэдэг үг нь байна. Энэ Самарканд 1200 бас 21 онд гарсан. Тэгээд Самарканд одоо төр бид балах гэж хотгорлоо.
Газны гэж Газны одоо Самарканд орлоо. Энэ Самарканд гарсан л бас. За тэрний дараа энэ Ухаар хотод гарсан л бас. Энд одоо Чингис хаан гэдэг нь дээр Чингис хаан Аллаазм гэдэг хүүхдээ. Тэгэхээр энэ өөрөө хэвэн нөр газар нөр гэхдээ одоо Чингис хааны дээр нэр алдар болов хэвээр. Тэгэхээр одоо ингээд дөрөвт хот болцгоод тэгж. За энэ дараа бас нэг ийм зоос байдаг. Энэ бол надлан орчин да Нью-Йоркт нэг аукцион зарагцсан их хүнтэй зарагцсан. Энэ бол зоос. Энэ бол яг ийм зураг нь юм. Энэ зоос бол сайн тийм алтар хийгээгүй магадгүй ер нь ийм улаалтар юм лээ. За аукцион дээр тэгээ аукцион зарагцсан. Нью-Йоркт энэ хаана одоо энэ хувь хүний хэлсэн би хаана байгааг мэднэ гэхдээ над бол хэлэхэд хэцүү. Тэнд байгаа хаана байгаа тийм Монголд бол байхгүй юм. байж энэ бас газны зоос. Өөр хэлбэртэй гарсан ба шүү дээ. Арай нэг тийм. За тэрнээс гадна нэг ийм зоос. За энэ бол одоогийн Туркменистан Мерв гэж хотод гарсан. Туркменистаны Мерв гэж хот байгаа. Тийм бас. Энэ зоосны нэг онцлог нь агуу Чингис хааны зарилгаар гэсэн үгтэй байгаа юм. за Тэгэхээр зарилгаар гэхээр бас өөр мэт болчихж байгаа. Чингис хааны одоо энэ Чингис хааны зүгээр ингээл одоо дуудсан цол нуулын бичсэн байна. Энэ дээр бол зарилгаар энэ хийсэн гэсэн юм утга санаа гарч ирж байгаа. Энэ үл зэс. Гэхдээ ер нь форм гэж байгаа шүү. Нэг нэг 2 юм 3 байгаа гэдэг одоо мэдчихэв. Би ч одоо ингээд яг хөө намайг зөв ойлгох хэрэгтэй. Нэг 20 жил би судалгаа хийж байгаа болохоор одоо Монголын эзэнт гүрний зоосын талаар мэддэг мэдээлэлтэй олон хүнтэй холбоотой. Тэр нөтүүдээс ингээд дасан шүү дээ. Тэгэхээр энэ зоос бол ер нь 3 юм уу 4 мэддэг. ер нь та энэ дэлхийн хэмжээнд бол Монголын эзэнт гүрний мөнгөнд тэмдэгтийг судалдаг хичнээн Яг Оросд одоо 2-3 сайн хүн бий. Тэгээд Пакистанд байна, Германд байна.
ч байдаг. Хятад бол нэг сайн судалж байгаа хүмүүс зүгээр ер нь энэ хуучин зоосон 8 шингууд бол бас мэдээд тийм байх. Яг зүгээр бид шиг хэрэг болгоос судлах хүн бас хоор байна штэ одоо хондоо тийм. За ийм нэг зоосаа энэ ийм Монгол зоос. Энэ болохоор агуу их хаан. Нөгөө нэг алтан зоосон дээр байдаг дөрвөн төмөрийн дээр байхгүй. Ал хагаан гэж одоо хаадын хаан гэдэг үгэн дээр байхгүй. Тэгээ агуу их хаан Чингис гэсэн. Чингис хаан. Энэ бол харин хайцсангүй нэлээд хэдэн төрөл нэлээд хэдэн тоогоор мэддэг таа. Тэгэхээр энэ бол одоо дахад нөгөө алтан зоосон бол барай өөр зэрэг. За энийг бол дараа нь гүйлгэнд бол энэ бол гүйлгэнд явсан. Гүйлгэн юм аа. Энэ бол гүйлгэн юм. Дэрхан гэдэг нэртэй. Дэрхан зооснууд бол гүйлгэн биш. За Чингис хаан би тэгж боддог. За энэ хамгийн сүүлд энэ зоосыг тайлбарлаад яг дараа нь энэ болохоор Самарканд гарсан бас 1221 он. Эдгээр чи бүгдээр 1221 он. Энэ дээр энэ зоосны би зүгээр яг нэг талын зургийг харуулж байна. Самарканд гэдэг энэ хоёр талаар байгаа. Ард тал дээр нь Чингис хааны мөнгө гэж Персээр бичсэн байна. Чингис хааны мөнгө. За энэ нүүрэн талыг харуулдаг учраас энэ тамга байна. За тийм ээ. Энэ бол одоо ангийн тамга ширээтэй анги гэж хэрлэг байсан. Ширээтэй анги. Энэ бол ном. Тийм ээ? Ном байна тийм. Энэ тамганаас энэ тамганы хэлбэр дүүс. Ганцхан энэ зоосон дээр л байгаа. Одоо өөр газар мэддэхгүй шүү дээ. Энэ бас тохиолын чиний хувьд энэ одоо ерөөсөө ганцхан байгаад шүү дээ. Ганцхан шиг мэддэг гэж байгаа. Энэ Эрмитаж шүү дээ. Эрмитаж. Ганцхан. Тэгэхээр их хоор байна. Маш хоор байна.
хааны биш жишээ юм уу тэр мөнгө зоостод бол харьцангуй мэдчих байна. Олдож худалдаар зэндри аукционоор яваад ингээ харж яхад бол 1200 Чингис хааны онгийн тамхтай тэр номонд байгаад шүү дээ. Энэ зоос болоод тэр алтан зоос нь тэгэхээр би юу гэж хэлэх гээд юм хэрэг хорезмын аян дай гэдэг бол монголчуудын хувьд Монгол улсын тэ одоо Чингис хааны нэр алдарыг дэлхийд даяар дуусгаад нандуулаад зогсов. Монголын эзэн бүрэн байгуулдаг үндэстэндээс. Гэтэл бид их Монгол гэж байлаа шүү дээ. Тэгээд аймгаа нэгтгэхэд их Монгол нэртэй хаанагаа дараа аяндаа хийгээд эхлэхээс одоо тэгээд энэ ярьдаг тэгээд нар мандах зүгээс наран жаргах зүгийн хооронд тэр өргөн удам нутгийг Монголын эрх хэл байдаг. Тэр чинь эзэн тус. Эзэн тусын хамгийн суурийг тавьсан хорезмын ял гэдэг чинь одоо ингээд гадар нутгийн хувьд хариу одоогийн дундад тэр чигээр гэж. тэр чигээр Тэгэхээр тэр дотор хэдэн мундаг хот байсан байхгүй. Самарканд, Бухар, Балха, Газни, Вахш гэж хоттой. Вахшийн алтан зоос би надад зураг байгаа. Энэ Самарканд тэгээд Чингис хааны алтан зоос ховор байгаад гэдэг юм учраас сөөхөн мэддэг гэдэг юм учраас энэ зоос ямар зориулттай вэ гэдгийг хэлдэг шиг байна. Өөрөөр хэлбэл одоо хорезмын энэ нэг байгатай зоос. За энэ бол одоо Чингис хааны агуу хааны хаан агуу Чингис хаан гэсэн зоосны нэг хувь. нэг хол Нэг хувь. Би энийг хадгалж явдаг. Тэгэхээр энэ зоос ингээд төрөөс 150 орчим хэрэг олдсон юм лээ гэж. тэрний Тэр тухай мэдээ байдаг. Тэрний нэг. Тэгэхээр ийм сөөхөн байна. Одоохон гүйлгээний зориулалтаар тэр олон одоо хорезмын том баян хотуудад нэг сөөхөн гэдэг 100-аад 200-аад зоос гүйлгээ хийхгүй шүү дээ. тэг багтаа тий. Хэдэн мянгаар хэдэн зугаар хэдэн зуун мянгаар. Тэгэхээр та бол ер нь тэр хорезмын Тэгэхээр би энийг зориулт одоо Самарканд
1221 оны эзэлсэн. Тэгэхээр тэр их том ялалтын зориулж дурсгалын маягтай, тэмдэглэлийн маягтай тэр одоо дуурсгсан маягтай хийсэн гэж юм тийм ээ. гэж бодож байгаа. Тийм байж магадгүй. Ягаад гэвэл эзэн улсын дараа